За, өнөөдөр бичлэг бол бүүнөрөө A day in my life гэсэн миний амьдралын өдөр гэсэн бичлэг байгаа. За, бүүнөрөө тэгэхээр өнөөдөр хоон буш өмнө хоон буш харуулж амжаагүй учраас өнөөдөр харуулна. Тэгэхээр бүүнөр одоо нүүр гараа угаацгаая. Одоо бүүнөр хувцас өмсцгөөе. За, гэрээсээ гараад явж байна. Одоо 40 минут явна эндээс болоод ирээхээс хоон буш шүү. Тэгээ явж байна. За, хүрээд ирлээ. За, нэг иймэрхүү байна. Одоо Swarovski-ний дэлгүүр орох гэж байна. За, одоо энэ дотор Disney. За, энэ цагнууд байна. Энэ зүйлийг хар даа. Энэ гоё биз дээ. Энэ цагууд энэ зүйл болохоор тийм зүйл байна. Энэ ганган зүйлт. Оо, нөгөө тийм зүйлт чинь могойч байна. Тэр кейс хар даа. Энэ шинэ юм тагс байна. Тэр тэр тэр. Дүүднээс гамбайруудыг харуулцгаая. Chrome байна. Энэ нөгөө Sony ажилласан шүү дээ. Naruto байна. Lunchbox. Энэ хатан нөгөө лагу код лагу. Crybaby хатан ийм хөөрхөн Crybaby байгаа зү. Тэр хөөрхөн юм шүү дээ. Аа, how much is it? 28. 28. Thank you. Ийм хувцснууд байна. Лабубу тэр нөгөө Cry Baby тэр Cry Baby Лабубу тэр хувцсан юу Cry Baby 20 доллар, тэгээд Лабубу 30 доллар гэдэг юм байна. Тэгээд хувцсан болохоор 10 доллар гэдэг юм байна. 10 доллар гэдэг. Bath Body Works гэж. Тэр 15 доллар байна. 15 доллар болж хямдарсан юм байна. Энэний sale нь болохоор 14 байна. 40% хямдарсан байна. За, энд ингээд 23 долларын бүтээгдэхүүн. How much is it? How much is it? 20. Oh, 20. Энэ Лабубу хартаа хөөрхөн байгаа. Хайр гэж. Дэлгүүр ортод одоо Tommy орох гэж явж байна. Тэр өмнө лаад байгаа зү. Энэ Tommy-гийн хүүди байна. Тийм юм байна. Энэ цаа полонууд Tommy орчихоод энэ чихрийн зураг энэ Дубай талаад байна. За, эдний чихрийн албан үнэхээр гоё чихэртэй заяа эднийх. Ийм чихрүүд. Ийм чихэр. Тэр ороод дуусчлаа. Тэгээд одоо ингээд гэртээ харих гэж явж байна. За, өнөөдөр бичлэг гоё байсан гэж найдаа. Тэгээд subscribe дараарай. Тэгээд маргааш аймар гоё шинэ бичлэг орно хүлээж хэсгүүний. За, тэгээд баярлалаа. Миний амьдралын өдөр иймэрхүү болж өндөрлөө. Баяртай, маргааш уулзъя.